Сэтгэлд тохиолдож байгаа юм. За тэгээд шинжилгээ хийж байгаа батлагдсан тохиолдлоор бас явж хэрэглэж байгаа юм. Бидний сангаар бидний машин засан байна. Сургууль тавьчих. За ингээд голомтын судалгаагаа хийхдээ бид ийм юм байна. Батлагдсан тохиолдол гэдэг нь улаан байна. Оролцсон юм бид хийж байгаа. Тэгээд энэний ха мэдээг нэгтгэхэд ингээд юм бидээ нэг хүний судалгаа энэ бол таран зэрэг юм байна. Жишээ нь 3 сарын 2-нд онш офсор ирсэн. Тэрнээс өмнө судалж байгаа. За энэ хүн чинь нэг дахтар нэг юм үүтэй болсон байна. Тэгээд тэндээс салбар болсон нь эрсдэл байна. Таарсан юм хөөгд байдаг. Энэ салбар. За энэ офсор хүн ирсэн байлаа гэхэд тэр улаан нь одоо нэг өвчтэй үнс уусан. Тэгээд энэ хоёр байгаа нохоо бүтэд нэг бол 50 түн, 20 түн гарахад 30 түнхтэй бол яг энэ халдвар ах эрсдэлтэй байна. Тусгаарлаж чад. Тэрний үүтэй тэднийг одоо манай энэ хүмүүсийг яг ингэ гэдэг юм. За тийг ингээ хэвчээд нөгөө манайд ирсэн юуны 10 дугаар сургуулийн дотор байрнд байсан хүмүүс тэр улаанаас эхлээд ингээд явах юм биш цааш нь цааш өгөх хэрэгтэй гэдэг дүгнэлт хэлсэн байна. За түүнээс гадна нөгөө олон улсын ирэх хүмүүс хараад солонгост монгол хүмүүсээс бол манайд ирсэн гэдэг нь хэлсэн хэрэгтэй байсан. Гэвч гарсан байсан учраас 1 сарын 6-нд мэдээлэл авах гэсэн гэдэг үнэлгээ хийсэн. Энэ бол ач холбогдлоо өгөх 1-р сарын 6-нд хийсэн үнэлгээ. Анхны үйлдэл нь Монгол улсад олж ирэх хэрэгсэл дунд байна гэх. Энэ үед бол корона гэдэг онц тавигдаагүй. Мэдрэмжтэй аваад за энэ бол олон хүмүүс чамаа насалттай байх юм үйлдэл хийгээд. Тэгээ тухайн үед бас төр засагтай дуулах чадаа сургууль өртөн байгуулахыг хаах зорилго. Яг энэ дээр харж одоо ямар маарч үү. За одоо бол бидэрт эмнэлзээ даг байгаа нэг. Ерөнхийдөө яам шинжилгээ зүгээр зөвхөн өдөр таныг явуул юм аа. За өнөөдөр л нэг хүн гэж 80 хүн 24-нд ирсэн. Ерөнхийдөө бас зовир байж байгаа 26-аас эхлээд зовир илэрсэн. Настай гинэ. 26-аас баяр гэдэг. Хий цагийн сурал хийсэн, зөвлөлдсөн. За энэ дээр өнөөдөр бид нар шинэ байрны эмчлэгтэйгээр ярьж байгаа юм шиг. Баяр нь яг голомтд байгаа. Амьсгалын аппарат бол 5 аппарат яг. 6 аппарат яг одоо голомтроо орсон. Яг батлсан тохиолдолд тэр ингэ явж байна. За тийм байдлаар бол битүү хатгаар нэгчлээс нэгээ гэсэн. А өнөөдөр харин хайцангуу тогтсон. Ингээд энэ шиг явж байгаа бол бэлэн байдлыг өгч чадах талаар ямар үүрэг чиглэл үүсэж байгаа. За, эрүүл мэндийн яам дээр шуурхай удирдлагын тогтолцоо ажиллаж, ковидын бэлэн байдлын төлөвлөгөө гаргаж байгаа хүн амын одоо 1% нь өвчин тархсан байхад одоо бид ямар байдлаар бэлэн байдалтай байх вэ гэсэн. За, энэ ажлын хүрээнд бол одоо халдварт өвчин судлалын үндэсний төвдэр 200 ортой одоо ажиллаж байгаа. За энийг одоо 400 болгохоор бид төлөвлөж байгаа. За энэтэй холбоотой ямар асуудал үүссэн бэ гэхээр өнөөдөр газар дээр нь ажиллаж байгаа бас нэг шалтгаан бол энэ био аюулгүй байдлын лаборатори гээд BCL гээд 3 дугаар зэрэглэлийн лаборатори баригдахаар 2014 оны улсын төсөвт суугаад өнөөдөр одоо 20 он хүртэл 6 жил энэ мань ашиглалтанд ороогүй ингээд явцсан. За ашиглалтанд ороогүйгийн гол шалтгаан нь одоо хөрөнгө мөнгө дутсан төсөвт одоо нэмэлтээр мөнгө суулгах ёстой гэдэг ингээд гацаад явцсан байж байгаа. За 2 сарын өмнө ирээд газар дээр нь ажиллаж компаниас нь одоо холбогдох одоо нэмэлт шаардлагатай төсөв мөнгө гаргалж улсын онцгой комисст уламжилж одоо улсын төсвийн тодтгол дээр одоо 1 тэрбум гаруй төгрөгийг батлуулсан байгаа. Тэгээ энэний дагуу одоо эргэж асаа энэ ажлын бас шуурхай явуулах энэ био аюулгүй ажиллагааны лабораторийг ашиглалтанд оруулснаар одоо халдвартын өвчин судлалын үндэсний төвдөр нэмэт одоо ковидын бэлэн байдлын 200 орыг хүлээж авахар ингэж төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Тэгээд ямар ч хэсэн лаборатори нэг 14 хоногийн дотор одоо үйл ажиллагааг эхлүүлэх энэ үүрэг чиглэлийг өглөө газар дээр нь хот байгууллалт ерөнхий төлөвлөгөө холбогдох одоо албан тушаалтан одоо энийг хүлээж авах улсын комиссийнхэнтэй одоо бичлэн ирж ажиллаа.